Сайн бацхан уу хүүхдүүдээ. Өнөөдрийн хүн байгалийн хичээлээр өсөлт хөдөлгөөн, амьд бие ба амьдралын орчин, гэрлийн шин чанар гэсэн нэг хичээлүүдийг багтган давтъя. Хүний биеийн арга гэсэн авлиас, ариас, чечний хинхэрцэг сэр нуруунаас, хулиас гэсэн хэсгүүдээс үтдэг юм байна. Арга яс ямар үүрэгтэй вэ? Туршиж үзье. Арга ясыг савхгийн булчин махыг арвлын шаваргийн энэ хоёрыг холбоё. Арга яс булчин махтай нэг хэсэг, булчин мах дангаараа нэг хэсгийг ажиглаараа хөвгдөдөө. Дүгнэлтийг дэвтэрдээ бичээрэй. Арга яс нь хүний биеийн толгоор болдог юм байна. Зургийг ажиглаараа хөвгдөдөө. Зургаас хоёр дахь үүргийг бичээрэй. Авлиас тархийг цээжний хинхэрцгээс ууршиг зүрх зэрэг дотор эрхтнийг хамгаалдаг юм байна. Арга яс яаж хөдөлдөг вэ? Туршиж үзье. Дулганы яс, шууны яс, дулганы арын булчин, дулганы урд булчин хэрхэн хөдөлж байгааг ажиглаад дүгнэлтээ дэвтэр дээрээ бичээрэй хүүхдүүдээ. Дулганы яс нь бэлгэгдсэн хос булчин ээлжлэн агшиж сулрахад бид гараа нулж тэнэлэгдэг юм байна. Гараа хөдөлгөөрөө хөвгдөдөө. Хөзөөгөө хөдөлгөөрөө. Яс ямар хэсгээрээ хөдлөж байна вэ? Арга яс үлдээх хэсгээрээ хөдлөж байна. Арга ясны 3 дугаар үүрэг нь биеийг хөдлөгдөг юм байна. Зургийг ажиглаарай. Булчин арга ястай хэрхэн холбогдож байна вэ? Булчин арга ястай шунсоор холбогддог. Арга яс мах булчин нь тулгуур хөдөлгөөний эргэтгэн юм байна. Амьдралын орчин гэж юу вэ? Зургийг ажиглаарай хүүхдүүдээ. Кактус бол цөл дурууддаг, ишиндээ их хэмжээний ус нөөцөлдөг, навчин өргөс болж хөгжин өрсөөрөө өрийгөө хамгаалдаг. Цагаан баавгаа бол хойд хөлд амьдардаг зустай адилхан өнгөтэй болж өрийгөө хамгаалдаг. Цагаан булбуу бол усны цэцэг. Том далбар навч, том далбар цэцгээрээ дулаан хөрмтлүүлдэг. Тэмээ бол голд амьдардаг элсэн явхад зориулагдсан өргөн давхаатай бүхэндөө их хэмжээний ус нөөцөлдөг. Амьд бие махбодын амьдарч бие орон нутгийг амьдралын орчин гинэ. Амьдралын орчинд хоол тэжээл, гэрэл дулаан, агаар,
амтан нуугдах орон байр ургамал ус ус чи орно. Амьд би орчиндоо хэрхэн зогцдог вэ? Зургийг ажиглаарай хүүхдүүд ээ. Нар бол ногоо оромлыг ургуулна. Ургамлыг бүтээгч гэн. Ургамлыг өвсөн эдшитэн хэрэглэн. Өвсөн эдшитэн холимог эдшитэн хэрэглэн. Өвсөн эдшитэн холимог эдшитэн махан эдшитэн хэрэглэн. Эдгээрийг хэрэглэгчд гинэ. Хэрэглэгчдийн сэр зэмийг задлагчд хэрэглэн. Задлагч буцаад ногоон ургамлыг ордно. Нэг орчинд амьдардаг амьдрис уур хоорондоо эдэш тижэлээрээ холбогдохыг эдэш тижэлийн хэлхээ гинэ. Амьдралын орчин хэрхэн бохирдож байна вэ? Зургийг ажиглаарай хүүхдүүд ээ. Зарим хүмүүсийн буруутай үйлдлээс болж байгаль орчин бохирдож байна. Байгаль орчин хамгаалах буюу амьдралын орчин хамгаалах арга зам бий юу? Сургуулийн орчинд бол хог хаягдлыг багасгах, ангилан хаях, хог хаягдлыг татан боловсруулах, уриалоо зан гаргах зэргээр байгаль орчин болон амьдралын орчныг хамгаалж болох юм аа. Би сүдр үсгүй туршиж үзье. Гэрэл үсгэгч дэлгэц. Гэрэл үсгэгч дэлгэц хоёрын хооронд шил байрлуулъя. Сүдрийн ажиглаарай. Ямар хэлбэр үсгэж байгаа дэвтэртээ дүгнэн бичээрэй. Ялгар уутыг байрлуулъя. Харандаг байрлуулъя. Дугуй бэлт байрлуулъя. Квадрат байрлуулъя. Шил гялгар уу үдэг сүдэр буюу сүдэр үсэхгүй байна. Шил гялгар уут нь тунгалаг бие юм. Харандаа квадрат дугуй бие нь тунгалаг биш бийт учраас тод сүдэртэй байна. Тухайн биес шилтгаалаад хэл тухайн биеийн хэлбэрээс шилтгаалаад сүдрийн хэлбэр адилхан байна. Сүдрийн хэлбэрийн хэмжээг томсгож багсгаж болох болов уу? Туршиж үзье. Гэрэл үсгэгчийг бийтэд ойртуулъя. Гэрэл үсгэгчийг бийтээс холдуулъя. Туршилтын үр дүнг дэвтэртээ бичээрэй хүүхдүүд ээ. Гэрэл үсгэгчийг биеэс холдуулахад сүдрийн хэмжээ жижигэрч, гэрэл үсгэгчийг бие тойрдуулахад сүдрийн хэмжээ томорч байна.
гэрлийг ойлгож болох болов уу? Төвшөж үзье. Гэрэл үүсгэгчийн замд тойлд тавь. Тойноос гэрэл ойж байна. Гэрэл үүсгэгчийн зам хар цаас тавь. Мөнгөлөг цаас тавь. Гэрэл үүсгэгчийн зам тойл буюу цагаан биетийг тавихад гэрлийг ойлгож байна. Хар цаас ойлгосонгүй. Мөнгөлөг цаас баг ойлгож байна. Тойлноос ойсон тусгалын хэлбэр ямар байдаг вэ? Туршаад үзье. Өрөлжин хэлбэртэй тайлбар. Өрөлжин хэлбэртэй тайлбар. Дугуй хэлбэртэй тайлбар. Туршилтын үр дүнг дэвтэртэй бичээрэй хүүхдүүдээ. Тайлны хэлбэрээс хамаарч Солын хэлбэр хамаарч байна. Гэрлийн цэцрэг хэрхэн тархдаг вэ? Зургийг ажиглаараа хүүхдүүдээ хоёр зургт ажил ялгаатай ижил шин чанарыг бичээрэй. Гэрлийн цэцрэг шулуун тархдаг юм байна. Тойл ашиглан гэрлийг хуримтлуулж болох болов уу? Тойл нэг тусгалтай үед хоёр тусгалыг давхцуулахад гурав дахь тусгалыг давхцуулахад улам тодорч байна. Гэрлийн тусгалын температурыг хэмжээ. Температур нь хэрхэн уурчлагдаж байгаа дэвтэртэй дүгнэн бичээрэй. Гэрлийг хэд хэдэн тайлны тусламжтайгаар нэг газар давхцуулан тусгавал гэрэлтэж тод болж байна. Гэрэл тод болох тусам температур ихсэж байна. Хүн хэрхэн хардаг вэ? Талыг хараарай хүүхдүүдээ. Одоо тал харагдаж байна уу хүүхдүүдээ? За цагаа гэрлээсэй. За талыг бид нар харж байна. Сайн туршилтыг зургаар үзүүлбэл. Бид биес ойсон гэрлийн тусламжтайгаар хардаг юм байна.
Өнөөдрийн гэрээнд даалгавар өсөлт хөдөлгөөн, амьд бие ба амьдралын орчин, гэрлийн шин чанар хичээлүүдийг номноосоо баталгаан давтаарай. Өнөөдрийн туршилтыг гэртээ ганцаараа үед хийж болохгүйг анхаараарай хүүхдүүдээ. Анхаарал тавьсанд баярлалаа.